strali i pusti od noća. Welcome. Сайн байцгаана уу хүнд үзэгчтэй. Өнөөдөр ороо манай дефакто нэвтрүүлгийн зочноор гадаадд байгаа монголчуудын цахим өртөө холбооны тэргүүлэгч ноён Дашцүгийн Цэрэнбат оролцож байна. Дашцүгийн Цэрэнбат 1969 оны 5 дугаар сарын 7-нд төрсэн. 1986 онд Төв аймгийн Алтанбулаг сумын 10 жилийн дунд сургуулийг төгссөн. 1991 онд Монгол улсын их сургуулийг математикч мэрэгчлэр төгссөн. 2001 онд Английн Kingston University-д MSc in Business and Economic Forecasting зэрэг хамгаалсан. 1991-1992 онуудад Улс төрийн дээд сургуульд дээд математикийн багш, 1992-1993 онуудад Төр нийгмийн судлалын академид эрдэм шинжилгээний дэд ажилтан, 1993-1997 онуудад Төрийн Захиргаа Удирдлагын Хөгжлийн Институтэд залуур зүүн ухаан, статистик менежмент, шийдвэр гаргах тоон аргууд хичээлүүдийг зааж байсан. 2002 оноос одоо хүртэл Английн Custom Networks компанид санхүүгийн менежерийн ажил хийж байгаа. 1996-1997 онд Төрийн Захиргаа Удирдлагын Хөгжлийн Институтыг төгсөгчдийн холбоог үүсгэн байгуулалцаж тэргүүнээр нь ажиллаж байсан. 1999 онд Монгол Туурхтны цахим өртөө сүлжээг санаачлан үүсгэн байгуулалцсан. 1999 онд Британий Монголчуудын холбоог үүсгэн байгуулалцаж 2007 оноос тэргүүнээр нь ажиллаж байна. 2006 онд цахим өртөө холбоо төрийн бус байгууллагыг үүсгэн байгуулалцаж тэргүүнээр нь ажиллаж байна. 2005 онд Монгол орны хөгжилд жил бүр уламжлалч чуулга нэг санаачлан Лондон хотод 8 удаа, Стокгольм хотноо 1 удаа, нийт 9 удаа хамтран зохион байгуулалцсан. 2013 оноос сар бүрийн уламжлалт, оюунлаг оршихуй цуврал уулзалтыг санаачлан Элчин Сайдын яам, цахим өртө холбоотой хамтран Лондон хотноо зохион байгуулж байна. Монгол бүхэн сумын зам цолтой. А сайн байна уу та? Сайн байна уу? Та Монголын өнөөдрийн төргий. За, та энэ одоо их Монгол томоохон харах хэмжээ болчихсон тийм ээ. Аа. Тэр харах хэмжээний тухай ихлэ товчхон ярьчихгүй юу болж байгаа ягаа тийм харах хэмжээ болсон бэ гэж. За, сая бол гадаад харилцааны яамтай хамтраа цахим өртөө холбоо төрийн бас байгууллагаас гадаадд байгаа Монгол хэлийн чанд байгаа монголчуудын холбоо төрийн бас байгууллагуудын чуулган мөн Монгол орны хөгжилд 10 дугаар чуулганыг нэгтгэсэн бүтээлч хамтан ажиллагаа сэдэв тийм нэгдсэн чуулга уулзсан 9 сарын 18-нд гадаад харилцааны яаман дээр боллоо. Тэгэхээр Монгол орны хөгжил чуулга уулзалтыг бол та өөрөө мэднэ. 9 дугаар чуулга уулзалтанд цачин хэлтгчээр оролцож байсан. Тэгэхээр энэ чуулга уулзалт маань өөрөө гадаадд ялангуяа Лондон хотод үүсгэн Британий монголчуудын санаачилгаар үүсгэн байгуулагдаад 9 жил дараалан хийгдсэн. Гол зорилго нь бол хэлийн чанд байгаа монголчуудынхаа оюуны хөрөнгө оруулалтыг, оюуны боломж олцоог эх орныхоо хөгжил цэцгэлд рүү чиглүүлэх тэрийг мөн нааш нь боломжийн монголчуудынхаа Монгол руу татах тэр зорилгоор анх байгуулагдаад, цохон байгуулагдаад ингээд 9 жил болсон юм шиг болголт. 10 дахь удаагийн чуулгаар нуулцалтаа бол Монгол дорндоо хийнэ гэд өнгөрсөн жил бид нар зарлсан. Яг энэ үед бол гадаад харилцааны яамнаас хэлийн чанд байгаа төрийн бас байгууллагууд болон монголчуудын холбоотын чуулга уулзалтыг зохион байгуулна гэсэн зар гарсан. Тэр зар дээр мөн бас гадаад байгаа монголчуудынхаа өмнө толгорч байгаа асуудлуудыг сонсох, шийдэх арга замуудыг хамтдаа ярил хийх ийм утгаа болохтой чуулга хийх гэж байсан. Тэгэхээр энэ хоёр чуулга уулзалтын хувьд бол ерөнхий чиг зорилго нийцсэн байсан учраас бид нар гадаад харилцааны яамд бас санал тавьсан. За бид нар ингээд 10 дахь чуулганаа Монголд хийх юм аа. Та бүхэн бас ийм чуулга уулзалт хийж байгаа юм байна. Хамтраад хийж болох уу гэх. Энэ жоо асамблей мөн гадаад харилцааны яамнаас одоо консулын газар маш сайхан хүлээж аваад ингээд сайн чуулга уулзалтыг бид нар хамтдаа төрийн бас байгууллага төрийн байгууллагатай яамтайгаа хамтраад ингээд бүтээлч хамтын ажиллагаа сэдвийн дор чууллаа. Кичнээ орноос кичнээ хүмүүс оролцов. За чуулга уулзалтын бэлтгэл ажлын явцад бол бид нар сэдв сэдвэрээ ингээд Facebook дээр группүүд үүсгэсэлтэй. Өдөөс мөн болсон хэлийн чанд болоод хэлийн чанд байгаа монголчуудын холбоо төрийн бас байгууллагуудын хувьд 3 илтгэл үндсэндээ хэлэлцэгдсэн. Нэгдүгээр нь бол
гадаад байгаа төрийн бас байгууллагуудын нэгдсэн танилцуулга гэсэн сэдвтэй. Тэгэхээр энд бол Шведийн үндэсний холбооны тэргүүн заман захим өртөө холбооны удирдах зөвлөлийн дэд дарга Номон Эрдэнэ энэ илтгэлийг боловсруулалт тавьсан. А энэ явцад өөрөө тэр Facebook-ийн группер гадаад байгаа төрийн бас байгууллагуудаа нэгтгэнт бол 100 гаруй төрийн бас байгууллагууд ямар ч байсан энэ жуулганы талаар санаа бодлоо илэрхийлсэн. А эндээс бол ерөнхийдөө 20 гаруй орноос 60 гаруй төлөөлөгч ирж оролцлоо. За яг хөө тэр үдээс өмнөний чуулганы хоёр дахь сэдв бол Монгол хэл соёлын асуудал гадаад байгаа монголчуудын өмнө ихээхэн тулгарч бай. Энэ Монгол хүмүүсийн бодож ярих хэвээр тэр хэл соёлын асуудал байгаа. Тэгэхээр гадаад байгаа монголчууд хөөхтүүдтэй хэлээ яаж уламжлуулах, өвлүүлэх, сургах уу, ам соёлын асуудлуудаа яаж өвлүүлж хадгалж Монголоор нь байлгаж авч үлдэх үү? Мөн Монгол соёлоо яаж сурчлах гэдэг талаар Вашингтон ДС хотод байгаа Монгол соёлын төвийн тэргүүн доктор Сарул Эрдэнэгийн талаар илтгэлээ. За гурав дахь илтгэл бол одоо гадаад байгаа монголчуудын дунд ер нь нэлээд түгээмэл асуудал бодит үзэгдэл болсон давхар харьяаллын асуудлын талаар илтгэлийг цахим хөлтэй холбооны гишүүн ахуйлж үүр цайх боловсруулалт тавила. Тэгэхээр энэ гурван асуудлаар илтгэлүү тавигдаж үдээс өмнөх чуулганы ажиллагаа явагдсан. Тэгэхээр би энэ чуулганы бас зарим хэсэгт нь оролцож анзаарч яхад нэг талаас одоо энэ чуулган бол өөрөө цаг үеийн шаардлага болсон харагдаж байна. 100 гаруй мянган монголчууд гадаадад амьдарч байна. Энэ бол Монгол улсын хүн амын 3-4% нь гадаад амьдарч байна гэсэн. Тэгэхээр яг өнөөдөр байгаа жижиг гин ялах хүмүүсээс усна үзэндээ манай хэл соёлын тээгч нар байгаа. Тээгч нарч байна. Тэгэхээр энийг одоо хоёр талаар харж болж байгаа тийм хүмүүс за нэг нь одоо ингээ өөрөө өөрсдийнхөө ажил сургууль хэрэгцээгээр гадаад байна гэж. Дэлхийн бүх орн өөрсдөө гадаад амьдардаг хүмүүс байгаа. Тэгээд тэднэртэйгээ эргэж холбогдсон зарим нь бол түр зуур амьдарч байгаа буцаад ирнэ. Гадаадын иргэн болж байгаа хүмүүс байгаа. Тэгээд энэ бүхний энэ холбоог анх удаагаа юм хэмжээний арга хэмжээ болж ах шиг байна тийм ээ. Энийг ингээд бусч их орнтойгоо холбосон илүү тийм институт болгосон. Тэр утгаараа та юу гэж дүгнэж байна? Энэ одоо чи хүмүүс ингэдэж зарим нь бүр зарим нь яваад өгсөн хүмүүс гэж ярьж байгаа шиг тийм ээ. Тэгээ энэ талаас нь та ингээ харахад энэний ач холбогдлын юу гэж үзэж байна гэж би асуух гэж байна. Тэг ер нь бол бас таны хэлдгээр гадаад байгаа монголчууд, дотоод байгаа монголчууд гэсэн нэг тийм сэтгэлгээний цаг тэн дээрэ толгуурсан элдэг үг яриа энэ тэнд одоо сошиал медиаар бол ялангуяа харагддаг л да. Тэгэхээр бид нар бас гадаад монголчууд маань ямар зорилгоор яаж амьдарч байгааг бас эхлээд мэдэх хэрэгтэй. Тэрийгээ зөв ойлгуулж монголчууд бол нэг л үндэстэн, нэг л Монгол орныхоо ирээдүйн төлөө ажиллаж амьдарч зорж тэмүүлдэг юм улсууд байрлын ялгаа бол их онц ялгаа биш шүү дээ. Сэтгэл санааныг байх юм бол за яг энэ удаагийн чуулганы ерөнхийдөө гол гарч байгаа гол үр дүн бол та түрүүн хэллээ. Гадаад байгаа монголчуудын хувьд нэгдсэн зохион байгуулалт орж байгаа анхны чуулган уу гэж яг юм нь бол 4 жилийн өмнө бас зөгийн хөтөлбөрийн хүрээнд нэг юм гадаад байгаа хэлийн чанд байгаа монголчуудын анх тухайн чуулган гэж болж байсан. Тэр нь бол зөвхөн ерөнхийдөө иргэд маягтай оролцож байсан л та. Тэр юм захим өртөө холбоо зөгийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх зөвлөлийн алхавтаа хамтар шийдж байсан. За энэ удаагийн чуулганы гол зорилго бол гадаад байгаа тэр зохион байгуулалт орцсон нэгжүүл өөрсдөө нэгдээд ингээд төрийн хамтаа хамтарч хийж байна. За эндээс зөгийн хөтөлбөр дээр нэг анзаарагдаагүй дутагдaltaй ч юм уу бас нэг алдсан зүйл бол зөгийн хөтөлбөр бол төр засгийн зүгээс боловсруулагдаад гараад ирсэн хөтөлбөр. Гадаад байгаа монголчууд байгаа татъя ийм return of talent center гэсэн үрээтэй. Одоо байгаа энэ тэнд ямар нэгэн ажиглагдсан гэхэр нөгөө харьцах гээд байгаа гадаад байгаа монголчуудтайгаа яг хинтээ харьцах вэ? Яаж харьцах вэ гэдгийг бол нэг сайн бодож бүтц тогтолцоонд оруулаагүй байсан шүү. Тэгэхээр бол нөгөөд тэр зөвгөр хөтөлбөрийг сонссон төрийн бас байгууллагад нэг нэгээрээ ханддаг юм уу тийм. Төрийн бас байгууллага тэр зөвгөр хөтөлбөрийн мэддэг удирдах байгаа хүн өөрөө мэддэг холбоод руу ханддаг юм ийм байдлаас олж гадаад байгаа холбоод хинтээ харьцаад хинтээ харьцахгүй юм гэдэг юм ийм зан зяараа гарч ирсэн. А одоо бол энэ бол нөгөөд төрийн бас байгууллагууд маань нийлж нийлээ бидний өмнө толгордаг асуудал түгээмэл юм байна. Энийг нэгдсэн байдлаар боловсруулж тэр засагтаа хүргэж ий. Тэгвэл буцаад тэр засгийн зүгээс боловсруулах бодлого хэрэгжүүлэх үйл явцад бас хөнгөлтэй болно. Бидний хувьд ч бас энэ маань давуу тал болж одоо үлдэх. Ийм учраас бол сая төрийн бас байгууллагуудын шуулганаас гадаад байгаа төрийн бас байгууллагуудын зөвлөл гэдэг юмыг байгуулъя гэсэн шийдэл төрээд
мөн цуулганы дараагийн өдөр энэ зөвлөлд маань хуралдсан зөвлөл байгуулах хурал маань одоо хүрэлцэн ирсэн гадаадас хүрэлцэн ирсэн төрийн бас байгууллагуудын төлөөлөл оролцоод ингээд хуралдаад ямар ч байсан анхны боловсруулсан дөрмийнхаа хүрээнд удирдлах зөвлөлөө батлаад тэргүүнээ сонгоод гадаадад байгаа төрийн бас байгууллагууд нийлээд бас нэгдсэн маягаар харьцчих нэг тийм байгууллага бий болгож байгаа юм байна тийм ээ. За тэр байгууллагын хин авч явдаг ямар тэгэхээр яг дөрмийн аль улсад байх юм дэр. Тийм. За одоо энэ дээр бол нөгөө анхлан боловсруулсан дөрмийн хувьд бол Улаанбаатар хотод байрлахаар ийм байгууллага бас яригдчихж байгаа. Тэгэхээр ихтэй бол дөрмийн төсөл маань бол бас нэлен ончин 100 гаруй байгууллагуудын хувьд бол ерөнхийдөө 20 дахь нь л ирдсэн байгаа тийм. Тэгэхээр бид нэр саяын 19-ний тэр зөвлөлийн байгуулах хурлаар бол ерөөсөө ямар ч байсан эхлээд зөвлөлийнхөө удирдах зөвлөлийг сонгож авахгүй бол бид нар дөрмийн ярьсаар байгаад юм байгуулах гээд тарчих гээд байсан. Тийм учраас за байга дөрмөө эхлэе баталчих. Удирдах зөвлөлөө сонгочих. Тэндээсээ дахиад энэ зөвлөлийнхөө дөрмийг боловсруулах ажлын хэсэг байгуулад тэр ажлын хэсэг нь эргэж дөрмөө дахиж боловсруулад нөгөө 100 хэдэн байгууллагадаа танилцуулаад ингээд яг шинжилсэн удирдах зөвлөлөө дахиж батлаад ингээд явъя гэсэн юм байдлаа. Welcome. Тэгэхээр саяны хурал дээрээ сарж яхад таны сая ярианд хэлсэмчлэн Монголын 6-аад мянган иргэд гадаад байгаа, гэр бүлүүд байгаа, яг хүүхдүүд төрж байгаа. Тэгээд тэдний хэл соёлоо бүр авч үлдэх гэсэн асуудал тавигдчихэж шүү дээ. Өөр нэг жишээ нь тэр DC-д байгаа, Америк, Вашингтонд байгаа хүүхдүүд гэтэл хоорондоо англиар яриад шүү дээ. Манай Монголын хүүхдүүд. Тэгээд тэрийг яагаад тэмчих вэ гэж одоо та энд байгаа монгол хүмүүстээ тэр монгол хэлээр ярих нь ямар чухал гэдгийг та тайлбарлаад гэж. Тэр нь бол тийм хэл гэдэг нь өөрөө хамаг мэдээллийг дамжуулдаг гол хэрэгсэл тийм ээ. Тэгэхээр тэр хэлээр л дамжиж тэр хүн монгол болох уу гадаад болох уу гэдэг шийдэгдэн. Тэгэхээр монгол хэл эхэл сурж яаж тэндээсээ монгол хүн болж төлөвшөх тэр их суур тавигдэн. Тэгэхээр тийм давхар хэлдээ тийм. Тэр чинь нэгдүгээр хэлний тухайн орны хэл яваад шүү дээ. Ялангуяа юм холимог гэр бүлийн хувьд та бас холимог гэр бүлтэй тийм ээ. Тэгэхээр таны чивэл таны хүүхдүүд гэртээ та ямар хэлээр ярих вэ? Хүүхдүүд бол ерөнхийдөө англи хэлээр яриад явсан байна. Сургуульд орохоос өмнө бол ерөнхийдөө монгол хэл ихтүүлэх үе яригддаг юм. Сургуульд ороод тэгээ бүх нөгөө нийгмийн харьцаанд орж байгаа хэл нь англи хэл болохоор өөрсдөө тэр хэлээ төлхөө үзээд ингэ явчихдаг юм байна. Тэгэхээр бас миний зүгээс бас алдаа гаргасан байх. Тэгэхээр монгол хэлээ бол яг тийм хоёр хэл рүү нэвт тэгж мэдэх тэр төвшөнд очиагүй. Гэхдээ ойр зуурын одоо өглөө бас сайн байна уу гэдэг хүн орж ирэхээ сайн байна уу мэдлж чинь өглөө бас цагаа уу баярлалаа гэдэг тийм ойр зуурын юм хэлчихин тийм. Гэхдээ тэрийг бас хангалттай биш гэж үзэж байгаа юм дий. Тэр хангалттай биш тэр чинь тийм монгол хүн байхын тулд эн чинь монголоороо бүрэн ярьж сэтгэж сэтгэх асуудал байгаа шүү. Та хэдэн жил амьдарч байгаа Англид? Би Англид одоо 19 онд очсон. Тэгээр 15 жил. Том хүүхэд хэд настай гинэ? Том хүүхэд 13 настай. 13 настай. Таны эхнэр монголоор ярьдаг уу англи хүн? Эхнэр монголоор ярина. Эхнэр ягаад монголоор ярьдаг вэ? Монголд өөрөө 3 жил ажилласан, ажиллаж амьдарсан. Энд Save the Children гэдэг хүүхдийн ажилчсан. Консалтингаар ирж ажиллаж байсан. Тэр хугацаанд монгол хэл заалгаа сураад ингээд ер нь монголоор бол баг. Та тэгэхэд та танилцсан энд. Тэгэхэд танилцсан. Тэгээ энд гэрлээд хормоо хийгээд ингээд тэгээ англи руу явцсан. Хүү охин хоёр та чивэл DC-д байгаа. За хоёулаа монгол аав ээжтэй хүүхдүүд байна. Тэгээ тэд нар чинь бас хэлний асуудал гараад шүү дээ. Яагаад тэгж байна? Тэр бас л нөгөө хүүхдүүд нь нийгмийн асуудал дээр болоод эцэг эхийн хүүхдүүдтэй хурц ажиллах цаг бага байдгаас энэ төр болдог шиг байна. Тэр одоо тийм тохиолдлууд DC-д ширн гадаадын олон улс орнууд байгаа монгол гэр бүлүүдийн хувьд ажиглагддаг. Их эцгийн аль нэг нь ажиллаад явцсан хойно л нөгөө төгч нөгөө хүүхч ихэнхэн зургтайгаа бусад нийгэмтэйгээ харьцаад нэг хэл өрхөд шүү дээ. Тийм мэдээлэл авч байгаа гол хэл нь нөгөө орных нь хэл болохоор л тэгэл. Нэг тэдний зөндөө олон бас тухайн орны иргэн байгаа цаа тийм төрсөн учраас. Тэгээд нөгөө хүүхдүүд чинь наашаага эрэхтэй ээж аавтайгаа амралтаараа ирэй гэж бодъё л дээ. Тэг чи виз авч тарах нь. Тэр одоо энэ тал дээр эрэх зүйн нэлийн бас зохицуулах хэрэгтэй зүйлс гарч ирээд байгаа. Ерөнхийдөө яг Монгол эцэг эх тавшраас элчин сайдын ам консулын газартаа тийм орнууд байгаа хүмүүс л очиод монгол хүүхдийн төрсний гэрчлэг аваад паспорт авчиж байна. За гэтэл одоо яг яригадаад байгаа давхар харьяаллын энэ хуйлаас болоод хүмүүс одоо хуйлын өөрөө давхар харьяаллыг бүлээн зөвшөөрөхгүй гэсэн. Манай хууль. Тий. Давхар харьяаллын хууль дээр. Тийм болохоор
төрийн аль бол хуулиар дагаж ажилтаараа. Аа тэгэхээр саяхан миний сонсдог одоо манай элчин сайдын яамдууд консулын газар ямар бичиг өгсөн хэр хэрвээ Монгол аваад иж төрсэн байсан тэр хүүхэд тэн төрөө тэн төрсний гэрчлэгийг авсан байх юм бол Монгол хүүхэд гэж бүрдэхгүй гэсэн ийм нэг тийм ачаархалтай гэх юм уу тийм албан бичиг очсон байгаа юм байли. За. Тэгэхээр эн чин мэдээж төрсэн газар юм чин тэнд хамгийн түрүүнд тэр улс ч гэсэн бүртгэж л авна шүү дээ. Энэ хүүхэд тэд энэ төр имлэг төрсэн юм настай юм. Тэгээд нэг яг төрсний гэрчлэг албан юм сарах бас өмнө имлэгээс нь бас гэрчлэг өгдөг юм төрсөн юм. Тэгээд тэрийг Монгол хүн гэж үзэхгүй гэшилчихэж байгаа. Тийм, тийм шийдэл гарсан юм байна. Гэтэ сая таны сая ярьсан тэр чуулган дээр консулын газрын дарга Сүхбаатар төрсний гэрчлэгээ олгоно гэж давхар уугуул иргэний гэрчлэгээ олгоно гэж олгох тийм хуулийг дэвшүүлж байгаа гэж ярьж байгаа. Тэр ямар учиртай гинэ? Тэрийг одоо яг боловсруулж байгаа наа. Тэгээ бол мэдэх хэрэгтэй. Яг одоо мөрдөгч жоорвол тийм байх. Уугуул иргэд гэхээр одоо Монгол эцгийнхээс гаралтайч тийм үу тийм удам ухсаа тийм улсуудыг уугуул иргэн гэж ойлгоно гэж яриад байна лээ. Тэгэхээр одоо тэр хууль бас хэрэгжээд боловсрогдоо гараад ирвэл бас энэ тал дээр арай уян зөөлөн бодлого явагдах байх. За яг одоо хэрэгжиж байгаа давхар хариулын хуулиар бол тийм. За хоёлаа иргэд одоо та хүүхдүүдэд харж байна. За таны хүүхэд нас яг тухай ярмаар байна гэсэн. Ягаад гэвэл та Монгол төрж өссөн тий. Төв аймгийн хаан гэлээ. А би Батсанбүр төрөөд Алтанбулагт өсөж. Батсанбүр сум тий. Төрөөд Алтанбулагт дунд сургуулиад өссөн. Тий. Тэгээд их сургуульд орсон. Сургуульд орсон. За тэгээд та ингээ яг одоо танай аав ээж хоёр юу гэдэг ямар гаралтай байна? Манай аав ээж хоёр маань ээж аав маань Төв аймгийн Алтанбулаг Эрдэнэ цан сумын хүмүүс л тий. Хүмүүс аа. Тэгээд багш байсан. Одоо тэтгэвртэй гараад малчин л болох юм байна шүү дээ. Тэр саягаар. Баг байхдаа ингээд мал дээр гарч мал болж исэн. Тийм манай өвөө аавын аав тал бас нэг хэдэн малтай байсан. Ээжийн аав тал бол бүр нэгдлийн гүү барьдаг байсан. Тэгэхээр би бас цууныхаа нэг 3 сарын амралтыг талын аавынхаа аавж дээр талын ээжийнхаа аавж дээр ингэж өнгөрүүлдэг байсан. Тийм тэгэхээр тааш шүү те. Өөрөө тэгж өссөн бай. Тэ яг одоо бий ч гэсэн баг байхдаа хөдөө мал дээр гаргаад нэг амдрал харуулсан тийм юм болж исэн. Тэг ингээ харахад дараагийн таны үе, Англи дараагийн үе чинь Англид босч байгаа. Тэгэхээр одоо манай хэлгэрний сүхтүүд явж байна шүү. Европ, Монгол хэлний сүхтүүд. Тэгээ энэ хоёрын зарчмын ялгаан дээр одоо хоёр өөр үе явж байна тийм ээ. Тэгээ энэ үе дээр ялангуяа одоо энэ орчин үеийн хүүхдүүд яг иймэрхүү маягийн техник, 900 энэ мэдээллийн орчин нөхцөлд Монголд ч гэсэн хүүхдүүд өсөд энэ да. Тэгээ энэ өсөлт энэ орчин нөхцөлийн хүүхдүүдийн хүмүүжилд яаж аль зэрэг нөлөөлж байгаа юм? А тэр нь тэр бид нарын одоо таны багада өссөн тийм ээ. Тэр нөхцөлийг ямар нэг өөх шаардлага байна уу үгүй юу? Одоо яг цаг үе энэ байгаль болцол заавал хөдөөс тийм заавал чи Монгол байхын тулд мал ажих үе дээр өссөн байх хэрэгтэй гэж толгож болохгүй л тийм. Тэгэхээр улс орн хөгжиж одоо дэлхийн ертөнц хөгжиж байна, улс орн мустайгаа хөгжиж байна. Тэгэхээр улс орны бол хамгийн гол юм бол тусгаар тогтнол тийм. Тэр тусгаар тогтнолын гол үндэс бол хүмүүсийн тэр тусгаар улс байх тэрнийхээ өөрмц онцлогийг хадгалж үлдсэн сэтгэлгээ байх хэрэгтэй байна. Тэгэхээр бас манай шин одоо таны хэлж байгаа дараагийн нэг тийм өсөж байгаа орчин нөхөр нэг тэр үе бол бас л тэр үедээ тохирсон Монголоо гэсэн сэтгэлтэй Монголоо гэсэн одоо бодлол тэмүүлэлтэй ажиллаж амьдардаг ийм л үе байгаасаа гэж бодож байна. Одоо хотод өссөн ч гэсэн тэнд би Монгол хүн би Монголынхоо төлөө ийм хийж гээсэн гэж бодож ажилладаг техник технологийн хөвч гэсэн заавал би хөдөө өссөн. Одоо хотод өссөн хүн бас Монгол хүн гэж. Юу за та өөрөө ингэ яг тэгж өссөн гэдэг нь таны ярьж одоо хүүхдүүдийг ярьж байна. Хүүхдүүдийн боловсруулалтын тухай ярьж байна. Тэгэхээр та Монголын боловсруулалтыг өөрөө дайрсан. Одоо Английн хүүхдүүдийн боловсруулалтыг харж байна шүү дээ. Яаж баг сургуулиас зарчмын онцлог ялгаа юу вэ? Та бас Англид очиод нөгөө Английн боловсруулалтын системийн талаар нэвтрүүлэг бэлдэж гаргасан тийм. Тэн дээр бас нэлээд тодорхой юмнууд хэлсэн байгаа. Английн боловсруулалтын системд тийм баг үед нь бол нэг тайхтар хүнд хичээлэр ер нь ухахгүй юм да. Нилэн тоглуулж англ хүн болгож хүмүүжүүлж байна. Тэнд нэгдүгээр хүн болгож байна. Тийм их хүн болгож гэхээс 2 3 дугаар ангид одоо 5-аас 8 настай үед нь тоглуулалаа л энэ тагаал тэнд шашны нэг уламжлалуудаа тэд нар чинь Крисмасаа тэмдэглэдэг. Тэр нь ямар утга учиртай юм? Easter гэдэг баяр тань тэр нь ямар учиртай юм? Тэр болгоноор одоо манайхан шиг тийм багтнаадам гэдэг шиг өөрсдөө зүжиг тоглож үзүүлж байна. Тэр үед нь тархинд шингээд англ хүн болж хүмүүжээд байна. Тэгээд дараа нь тэн чинь бас гол нэг хүмүүжлэх баримтлах юм аа Кристийн шашныхан юмнууд яваа та. Тэгэхээр одоо манай охин багдаа бол бороо орохоор одоо Jesus shower тий усанд орж яах энэ төр гэж ярьдаг байсан бол яг ингээд шинжлэх ухааны юм үзээд ирэхлээр эн чи өөрөө ингээд конденсац болоод ингээд бороо ордог юм байх тий ойлгоод ирэхлээр болчихоо.
Тэгэхээр багт нь хүн болгоод тэгээд дараа нь боловсролын мэдлэгүүд одоо шинжлэх ухааны мэдлэгүүд системтэй өгж эхэлдэг. Ийм байна. Тэгээд эцэг эхийн оролцоог бас их чухалчилдаг Английн одоо сургалтын систем. Эцэг эхийн одоо бүрэлдэхүүнтэй одоо консул одоо сургалын консул тэд нар нь өөрөө сургалын багш нарын цалин оронтоо энэ зүйл дээр гол гол шийдвэрүүд гаргадаг. Тэр консул тухайн сургуулийн захирлыг хөдөлмөрийн гэрээ хийж авдаг гэж байгаа юм. Кампан шиг ажиллаж байгаа гэсэн. Тэр Английн боловсролын яам тавих системийг та юу яриад байна? Ер нь юм тийм одоо жишээ сайдан тавих хэрэгтэй шүү дээ. Тэр систем нь нөр тийм байна. Яг яг боловсролын хуулийн тэр нарийн уншаг болохоор тэрийн сайн мэддэг. Ер нь бол тийм эцэг эхийн оролцоо. Тэгээд тухайн сургуулийн их эцгийн зөвлөл захирлыг тодорхой хугацаагаар гэрээ хийж аваад дүгнжтгэл юм ба шүү. Тийм дүгнэн. Тэгээд мэдээж боловсролын яам тэнд оролцсон бодлого боловсрын яам бодлого нэлээд гаргаж ирэн. А эцэг эхийн тэр консул бол тэг хэрэгжих тал дээр нь анхаарч яам хуулиа барьж ажиллана. За тэр одоо яг эцэг эхийн одоо зөвлөл гэхэд хааж энэ тэрний хажууд бас PTA Parents and Teachers Association гэж байна. Тэгээ багш нар консул тэг багш нар их эцгийн холбоо гэж биш бас нэг тийм. Тэр нь болохоор нэг тийм сайн дурын туслах ажиллагаа мөнгө төгрөг босгох юм дээр та нэг очиход Англид би одоо хүүхдүүдийнхэн сургуулийн хүүхдүүдийг музей үзүүлэхэд нь туслах ёстой. Хэдэн хүүхдийг би өөрийнхөөс гадна хүүхдүүд ингээд машинаар аваа явах ёстой гэдээ яриадсэн. Тэг яага тэгж байгаа. Ер нь бол тий одоо сайн чуулга уулзалтан дээр ч бас яриглаа. Музей гэдэг бол тийм шинжлэх ухааны тань мэдэх их том дөлхөр арга хэрэгсэл юм. Одоо хүүхдүүдийнхээ харж байгаад бол байн байн л музей үзнэ. Англич музейнүүд нөр үнэгүй шүү дээ. Тэгэхээр тэр музейний одоо автобусны мөнгөний эцэг нь гаргана. Би захаа явуулар нь одоо тэдний өдөрт тийм хичээлийн дагуу ийм музей үзнэ. Автобусны мөнгөний хүүхдүүдтэй тийм мөнгө явуулараа ийм битгий өгөөрэй гэл. Тэгэхээр тэр өөрөө тэр сургалтын хөтөлбөрт нь ороод яваад байдаг зүйл. Тэрэнд зарим их хэсгүүд нь таны тэр үе шиг ингээд тусалж яваад байдаг юм байна. Тусалж байгаа PTA-гийн хүмүүс би завтай заагүй гэж хэлээд байдаг. Хотоос хол болвол унаагаараа сүүл яадаг ч. Тэгэхээр тэр хүүхдийн хүн болгон гэдэг бол бүхэл бүтэн нийгмийн их эцгийн сургуулийн хамтарсан асар том ажил болж байна тийм ээ. Тийм хамтаа ажиллагаа. Тийм нөгөөний гайхамшигтай миний бодлоор харсан юм бол дунд сургуультай хүүхдүүдийг заавал 2-7 хоногийн хөдөлмөрийн дадлаг хийлгээд энд аль нэг газар компани дээр бүр тэр тохой та тий одоо оюутны сурагчдад хайж байгаа. Тэр нь бол аль хангийн оюутнуудыг хийгээд байна шүү дээ. 16-7. Тэгээд тэд нар бас хийж байгаа. Ер нь бас тийм компаниудын хувьд ч гэсэн оюутнуудыг тэгж өөр дээр авч цаг сэтгэл гаргаж ажиллаж байвал бас тэрний нэр хүндэд нь илүү яадаг. Миний ажилдаг зөв жижигхэн хувийн компанид л гэтэл одоо IT-гээр сурж байгаа усуд хүүхдүүд нэг сар ирээд ажиллаад ажлын туршлага суралцаа явах. Тэр нь өөрөө манай компанийн одоо профайлд бас нөлөөтэй. Яаж өөр нийгмийнхаа төлөө responsible хариуцлага хүлээж байгаа тийм. Welcome. Гэхдээ таны ажилладаг компани гэснээр нэг компанид маш удаан ажиллаж байгаа юм ба шүү дээ. Тэр компанийхаа тухай хэлээч. За хэр боломжтой бол тэгээ та яг юу хийдэг нэ? Тэр яг зүгээр хувийн жижиг англичуудын өөрөх нь үүсгэн байгуулсан тийм хувийн custom networks limited гэх юм. Ер нь английн компани хувийн тэгээ жижиг юм байна. Тийм ер нь тийм 80% дэмж байгаа компани. Хэдэн хүн ажилладаг? Намайг олоход бол 11-12 хүн ажиллаж байна. Одоо ерөөсө 3 хөлдсөн. За би ороо цаана инженер юу. Юу яаж байгаа? Тэр хөө манай компани одоо яг мэдээж бас компани бодлого модлогтой холбоотой л. Юу хийдэг гин? А одоо Microsoft-ийн бүтээгдэхүүнүүдийг аваад борлуулаад одоо Microsoft certified гэдэг юу гэдэг чинь Microsoft team компанид тэгээд support одоо дэмжлэг нөгөө үзүүлдэг. Бүтээгдэхүүнээ зарчаа хойноос нь хэрэгтэй бол хэрэгтэй үйлчлэгээнүүдийг үзүүлдэг. Аа манай элчин сайдын яамны гэсэн бид нар бас гэрээ хийгээд юм үзүүлж явдаг. Та өөрөө математикийн хүн тий? Би өөрөө математик. Аа тэгээд одоо математика одоо ингээм юм програмыг боловсруу зарахад хийгээд ингээд тэр хүн аль ингээд эзний хувьд амьдраа тэр үгээр мөнгө олоод ингээд англид амьдраад яваад шүү дээ. Тэгэхээр тэр нийгмийн нэг хэсгээ гэсэн. Тэгэхээр манай гадаад амьдарч ийн гэж ярьж байгаа хүмүүс одоо тэр 100 мянга жирээд шүү дээ. Тийм ээ. Тэгээд тэр чинь бүгдээрээ бас яг тэр тухайн иргэний яг хуужурмаар нь дагаад яг тань шиг юм ажил хийгээд гэр бүлээ өсгөөд ингээд явах боломж баг их олон газар визийн дүрм журмын хэдэн мянган хүн гэвэл зөрчөөд байж гинэ. Эсвэл мөн 15 мянган хүн одоо иргэн болох хүсэлтэ гаргаад хүлээж гинэ энэ гэсэн юм айхтар том тоо баримт хөл явж шít. Гэхдээ одоо ерөнхийдөө бол ингээд 100 мянган хүн гараа явцсан. Ахад 7 мянган хүн өөр орны иргэн болохыг хүлээж байгаа юм ба шít 10 хэдэн мянган. Амьд илтгэл дээр гэж яригдж байна. Тэгээ энэ ч одоо нэг тийм баярлаад байх тоо баримт биш. Энэ орноос чинь яваад өөр орны иргэн болохыг хүлээгээд байгаа. Бид яагаад ингэж байгаа гэж таваад байна. Ер нь бол тэгэл төрийн бодлого
зохицуулттай холбоотой байх гэдэг. Одоо brain drain гэж яриад шүү дээ. Одоо ер нь бол чадалтай боловсралтаар гарч явж байгаа. Тархинь урсаж гарч ийн гэсэн үг гараад байна. Тэгээд төрийн бодлого зохицуулттай жинхэнэ холбоотой. Тэг мэдээж бас улс орныхоо байдлын болохоор гадаадад гарч явсан. Эхний үед бол ер гэдэг юм бацлаа бас орлогын тодорхой их үсрэг тодорхой хэсэг нь гараад олоод тэгээд гэр бүлээд хийжээх. Тэгээд энэ инерц одоо тэр чигээрэл яваад ах шиг байна л да. А тэнд бол бас мэдээж таны төрөлдгөр нилийн ерэн дээлийн хөвөнд бичиг баримтын тодорхой хэмжээний зөрчилтэй болсод байх шиг. Тэгээд тэгэл тэмдэх юм болохоор ч бас нэг тийм тогтсон тодорхой ажил дээр ингээд тайван амгалан амьдрах бас жоохон төвхтэл байдгийн шүү. Тэгээд ер нь бол хүн энэ тэнд амьдрах хаана амьдрах гэдэг нь эрхчлээний асуудал шүү. Тэр хүнийг тэглийгээд буруутгаж барих гэдэг ямар ч үндэслэл байхгүй. Байхгүй. Хүн бол өөрөө өнөөдөр ялангуяа чөлөөт Монголын чөлөө тийм иргэн хүн хаан хүссэн газар амьдрах ёстой тийм. А нөгөө талаасаа сайн тавтрын ингээд тавьсан гэдэг бүрэн хариулахад хэцүү асуултыг Монголын улс төрчид бодох хэрэгтэй байхгүй. Яагаад улс орноос чи иргэч нь явах гээд байгаа юм бэ? Яагаад нөгөө бид нарыг магтаад байсан сайхан их орон чинь тэг олон малтай л гэж байна, том нутгал гэж байна. Тэг яагаад хүмүүс чинь ингээд явах гээд байгаа юм бэ гэдгийг бид бас биевийнхаа өмнө ялангуяа улс төрчдөд ярих цагаа байгаа гэж даач гисэн бодож байгаа. Сая тэгээд энэ гадаадд байгаа монголчууд энд ирээд тэр нэг юм анзаарахцал та. Би одоо эргээд улстай би Монголыгоо сайхан амьдруулахад юу хийж болох вэ гэсэн айгүй хэрч хүч харагдаад байгаа бох тэр хүмүүс. Ингэж хиймээр байна, ингүүл химнэлттэй байна. Тэр бизнесийн хэсэг дээр нь те одоо wireless гэдэг технологи дээр бүр том том компаниудад тэр яг технологийн бариад ажиллаж байгаа монголчууд байлаа шүү. Тэдгээр ярихдаа бид хичнээн орон цаг химнэж болох вэ гэдээ маш сайхан танилцуулга хийжсэн. Тэрийг олон хүнд хүртээмжтэй болгомоор юм шиг байгаа. Ер нь тэр талаар энэ вебсайтын тэр дээр тавих уу та юу хийх гэж байгаа юм? Тэр нь бол тавина л да. Бүх чуулгануудын нэгдсэн веб хуудас байдаг AMD дундраас зорьстой forum.eu гэдэг. Тэгэхээр энэ дээр бид нар ингээд үргэлжлүүлээд тавигдана. За энэ чуулганы үр дүнээр бид нар гадаад харилцааны хамтхан их дотно хамтарч ажиллана гэсэн юм аас. Дөнгөс өнөөдөр бид нар төрийн нэрийн бичгийн дарга бол Доторхой тавас уулзаж чуулганы үр дүн бас ярилцлаа. Одоо цааш яаж хамтарч ажиллах уу? Нөгөө байгуулсан зөвлөл маань хэрхэн үйл ажиллагаа явуулах уу? Монгол орны хөгжил чуулга уулзалтанд салбар салбарыг удирдсан удирдлагчд маань бас оролцож саналуудаа хэллээ. Одоо сая таны хэлдгээр ер нь бол гадаад байгаа монголчууд бас тийм оюуны өндөр потенциалтай улсууд нэлээд байдаг. Тэд нар маань бас монгол орны хөгжилд төв нэмээ оруулахын тулд яаж ажиллах зүйтэй энэ талаар сая эргээд ярилцлаа. Таны төрөний хэлдгээр яагаад ингэ яваад байна? Яагаад бид нар ингэ алтчваа тийм. Тэгэхээр энэ дээр одоо эргээд нэгэд одоо яагаад алтчваа гэдгийг нэг задлаад буцааж бушуухан нэгтгэж авах тал дээр л ордон ажиллах хэрэгтэй байна л да. Тэгэхээр хамгийн нэгдүгээр биднэрт мэдээллийн тийм одоо бүртгэл мэдээлэл тэгээд үнэн зөв мэдээлэл солилцох тийм тогтолцоо хэрэгтэй байна. Тэгээд зөвлөл хэрэгтэй мэдээ захим үртэй холбоо өөрөө шумаар нэлээ сайн ажиллах хэрэгтэй байна. Тэгээд төр оролцоо засгийн газар дэмжнэ гэдэг үү цаг үе олсон юм болж байна тийм ээ. За чи одоо ингээд захим үртэй гэдэг энэ холбоо байна. Гадаад байгаа монголчууд. Энэ холбоо ер нь захим үртэйгээ таах байгуулсан хүмүүсийнх нь нэг тийм хэд онд үлээ? 19 онд. Уу 15 жил. Сая бид нар 15 жил ойгоо нэг жижигхэн тэмдэглэлээ л дээ тэрэлж. Тэр тухайгаа тавьчих яагаад байгуулсан та? Тэр нь би чинь 97 онд нутгаас гарсан л да. Тэгээд 98 оны туршил Карибын Барбадос, Бабадоскад харалт байсан. За. Тэнд бол би өөрөө ерөнхийдөө амарсан байхтай нэг их нар манд тэнд ажиллаад томлтоор очсон. Тэнд байхдаа би гадаад байгаа монголчууд их холбогдож харилцдаг байсан. Монголчууд тэдний чаад гэдэг. Тэр сувгаар. Тэр үед л бодож эхэлсэн. Ер нь бид нар маань ингээл юм яриалахад нэг тийм нэгдсэн сүлжээтэй болоод тэндээ юм ярьдаг саналдлаас олж тэндээс гарсан ямиг бас Монгол орнтой хэрэгтэй бол хэрэгжүүлдэг байх гэсэн ингээл хүн болгон л байдаг санаа л да. Тэгэхээр энийгээ ярьсаар байгаа тэгээд бас нэг яг нэг санаа бодлыг дэмжсэн бүлэг хүмүүсийг би болгож байгаа. Тэгээд Англи хэр сайн 99 оны 5 сарын 31-нд Японд админ байдаг тэр Амар баяр гэж залуугийн тэр сургуулийн сервер дээр нэг мэйлэн лист үүсгэл ингээл эхэлж ирсэн. Тэгэл энэ ерөнхийдөө бол ихэнх үедээ тэр үчин Facebook, Twitter одоо сошиал медиа юу ч байхгүй л шүү дээ. Яахоо үсчээс ирсэн. Google чинь одоо дөнгөж нэг сурагтад Google-ийн хаалтын систем гэсэн юм байсан. Энэ үед л анх үсчээсэн. Тэгээд тэр үчин одоо услагадаа ерөнхийдөө тэр email ч бас шинэлэг байсан. Тэгээд тэр үед л email-ээр хайрцна гэдэг нь бас нэлээд боломжтой залуучууд юм. 15 жилийн өмнө та зөв юмыг олж хараад ихлүүлсэн одоо үр дүн гарж ийн гэдэг чинь ганц ер нь бүх гадаад байгаа хүмүүс өөрсдөө орох юм орон зайтай болчихлоо шүү дээ. Чөлөөтэй юу ер нь оролцгийг юу? Чөлөөтэй. Гадаад байгаа монголчууд болгон танай вебсайт руу орж болох нь шүү дээ. Болно. Гишүүн байж болно. Тэг яг вебсайт руу үзэж болно. Ер нь бол email-ийн сүлжээтэй бол орж болно. Гишүүн болохоор мөнгө төлдөө юм уу?
холбоо нь өөрөө юу та. Цахим өртөө холбоо гэхээр бид нэр 2005 онд энэ дандаа ингээл агаараар юм яриад байсан. Тэр маань ингээл яг бид нар бас хэд хэдэн төсөл хэрэгжүүлж байсан л та. Монголын нуус төвчөө түүхэн юмнуудыг крилдээр буулгаж анхны юм гаргаж яла, интернет номнууд гаргаж яла. Цахим улаач гээд сар улгын сэтгүүл гаргаж яла. Бас нэг юм хийх гээл ингээл оюуны юм хийх гээд үзээдсэн. Тэгээд тэр маань ингээл бийтэй биш. Одоо юу гэдэг нэг тийм эрхцээний тодорхой баталгаатай биш байсан учраас 2005 онд бид нэ төрийн бас байгууллага байгуулсан. Цахим өртөө хамтдаа томхтой томхтой энэ төр Монгол улс хөөс байрлсан тий. А тэгээ одоо дэлхийн аль зэрэг олон орнуудад байдیں۔ Ер нь харьцаж байгаа хүмүүс. За холбооны хувьд бол ер нь нэг энэ төв төвд өөрнөл болж байгаа улс улсад нэг төлөөлөлтэй тийм байгаад байна тий. А бас бид нар бас ингээд одоо эргэ харсан чинь яг тэр үед байгуулсан 85 оны буцаад Монголд ирж нөгөө дэлхийд байгаа монголчуудыг төлөөлдөг цахим өртөө холбоо нь Монголд байгаа улсуудын холбоо болчих гээд байгаа. Тэгээ бид нар саяын энэ 10 дугаар чуулганы одоо энэ чуулганаар болцоог ашиглаж ирсэн хүмүүсээ бас холбоонд хэлсүүлэх холбоого танилцуулах зорилгоор хагас өдөр тэрэлжид гарч нэг тийм салан гарч цаахан танилцууллаа. Тэгээ маш сайхан мэдээ биш. 80-аад онд байсан гадаадад гишүүн тэгээ 90-аад онд гишүүн болж исэн хүмүүс босож ихэнхнийнд ирцэн байна гэдэг бол нэг талаас сайхан мэдээ тийм. Ерөнхийдөө үндсэндээ гадаад гарсан монголчууд болгон үлдчихэд байгаа юм биш тийм ээ. Маш олон тийм явж байгаа. Тодорхой үлдсэн хүмүүсийг л түр үеэрлээ шүү. Энэ сигнал яа зөв үхгүй бол буруу ойлголт юм тийм ээ. Тэгээ ер нь бол монголчууд нэг хүнд 1000 хүнд ногдож байгаа хамгийн их явж байгаа хүмүүсийн үндэснүүдийн нэг гэж байгаа шүү. Манайх тийм. Тийм. Тэгэхээр энэ бид нар гадаад ертөндөстэй ямар нэг холбоотой, бит холбоотой болцсныг харуулж байна тийм. Тэрний нэг нь 100 мянган тогтмол гадаад байж байна. Дээр нь одоо 200-300 мянган ирж яваад байна. Тэгээ энэ бүхний холбосын юм гүүрийн юм гайхамшигтай юмыг та бүхэн та санаачлаад энэ олон нөхдүүд явуулж байгаад мэдээж хүмүүс аягүйх талархаж байгаа баярлаж байна. Тэрэн дээр баяр хүргэе. За одоо ингээд бид нар Facebook, Twitter шиг юуч гарахын зөндөө олон юм social тийм олон нийтийн мэдээллийн хэрэгсэл гарч байна. Одоогоос өнөөдөр 2012 15 он. За одоо хоёлаа нэг 5 жилийн дараа, за 10 жилийн дараа энийг та яаж харж байна? Тэгэхээр одоо бол захин мөртөний хувьд бол тийм social network зөвхөн хүмүүсийг холбогддог нэг тийм платформ байх бол тийм бас өгүүл болчих. Яг нь Facebook дээр нэг тийм юу байж. Тийм өөрөөр хэлбэл тодорхой ажлууд хийх хэрэгтэй. Одоо яг л brand circulation-ыг одоо тэнд хувь нэмрээ оруулсан тийм төр юм бас байгуулга ингэж л ажиллах хэрэгтэй хүмүүсийн сайн санааны. Тэр ажлын гол агуулга нь юу вэ? Ер нь одоо гадаад байгаа монголчууд оюуны хөрөнгө оруулалтыг нааш нь Монгол руугаа татах. Тэгээд энэ Монголд нас өрөвтэйлтэй ажиллаж амьдрахад нь тусалцах. Тэгээд энэ утгаараа Монгол орны хөгжилд гадаад байгаа монголчуудаа оролцоог нэмэгдүүлэх. Уу харин тий. Наадах ч л байхгүй. Хаан ч амьдрсан гэсэн эргээд бид нэг их хорон гэдэг нэг нэгтгэхэд байгаа нэг шороч ордог тий хот нь бутаатайч ямар ч байдэг гэсэн бидний нэг газар нутаг байна да. Энд дээр байгаа хүмүүсийгээ сайхан амьдрахын төлөө гадаад байгаа энэ олон хүмүүс санаа зовж тэмүүлж идэг. Тэрийг та ингээд ийм цуглуулад ийм ирч хүч өгж байгаа. Ийм сайхан ажил үйлс хийж байгаа танд дахиад баярлаж байна. Баярлалаа. Та манай нэвтрүүлэгт орсонд их баярлалаа. Танд амжилт хүсье. За баярлалаа. Зочны хүлээ авсан. Баярлалаа.